Сайн бацхан үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Монголын мэдээ сувгийн тайм хөтөлбөр эхэлж байна. За өнөөдөр улсын хурлын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг бас хэлэлцсэн. Эхний мэдээлэлээр энэ мэдээллийг хүргэх болно. За мөн өнөөдөр тамхины хяналтын тухай хуулийн талаарх мэдээллийг багцлан хүргэж мөн зочинтой ярилцах болно. За эхний мэдээллийг хүргэе. Улсын хурлын чуулганы өнөөдрийн хуралдаанаар улсын хурлын гишүүн Инх хамгаалалтын нарын 7 гишүүний өргөн мэдүүлсэн Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төслийг хэлэлцгийг дэмжлээ. За хууль санаачлагчид үндсэн хууль заасан иргэний сонгох, сонгогдох эрхийг хангах, за түүнчлэн ерөнхийлөгчийн сонгуулийг зохион байгуулж явуулах, удирдлага зохион байгуулалтын эрхцөө орчин сайжруулах зэргээр ерөнхийлөгчийн сонгуультай холбогдсон харилцааг бүхэлд нь иргэн харж боловсронгуй болгох шаардлагад үндэслэж хуулийн төслийг боловсруулсан гэж ихэлтэд дурдлаа. За хэлсэж байгаа асуудалтай холбогдуулан улсын хурлын гишүүн Батсандан үндсэн хуульд зөвхөн парламентод суудалтай нам төлөөллөө ерөнхийлөгчид нэр дэвшүүлнэ гэсэн заалт хатуу ороогүй. Энэ салбар хуулиар зохицуулагдсан. За болж өгвөл бүх намууд ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшүүлдэг тогтолцоонд шилжих хэрэгтэй гэсэн санал хэлж байсан юм а. За харин улсын хурлын гишүүн ажлын багийн ахлагч Инх хамглан үндсэн хуулийн 31-р зуулийн 31-2-т улсын хурлад суудл бүхий улс төрийн намд ангаараа буюу хамтран тус бүр нэг хүн ерөнхийлөгчид нэр дэвшүүлнэ гэж заасныг тайлбарллаа. Найруулгын төсөлд санал авах ажиллагааг зохион байгуулах наривчлалтын зохицуулалтыг тусгаагүй байснаас шалтгаалan хэсгийн хороод санал авах ажиллагааг зохион байгуулахад гардаг хүндрэлийг шийдсэн наривчлсан зохицуулалтыг оруулсан. Сонгуул зохион байгуулах үйл ажиллагаанд хуулиар өөр хүлээж оролцдог төрийн байгууллагуудын чиг үүрэг түүнд холбогдсон гарах зардал зохион байгуулалтыг наривчлан зохицуулсан. Сонгуулийн хууль тогтоом зөрчсөн эсэх асуудлыг харьяалан шийдвэрлэх байгууллага гомдол маргаан хянан шийдвэрлэх журмыг зөрчлийн тухай хууль болон зөрчил шалган шийдвэрлэх журмын тухай хуулиар наривчлан зохицуулахаар өөрчилсөн. Гадаад улсад ажиллаж амьдарч байгаа Монгол улсын иргэн сонгуульд оролцож санал өгөх зохицуултуудыг бас боловсронгуй болгосон байгаа. Сонгох сонгогчийн шилжилт хийх санал өгөх боломжтой байхаар мөн зохицуулсан. За мөн нэр дэвшигчийн сонгуулийн сурчилгааны зорилгоор хэрэгэлдэг тээврийн хэрэгсэл мөн сонгуулийн сурчилгаанд гаргадаг зардлуудыг одоо багасгах чиглэлээр бас эргэцүүлэн зохицуултуудыг хийсэн байгаа. За мөн түнчлэн Монгол улсын их хурл 2019 оны 11-р сарын 14-ний өдрийн хуралдаанаараа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг батлсан бөгөөд уг нэмэлт өөрчлөлтөнд ерөнхийлөгчөөр 50 нас хүрсэн сүүлийн 5-аас доош хүртэл эх орондоо байнга оршин суусан Монгол улсын уугуул иргэний 6 жилийн хугацаатайгаар зөвхөн нэг удаа сонгоно гэсэн зарчмын шинжтэй өөрчлөлт орсон болно. Үндсэн хуульд оруулсан дээрх нэмэлт өөрчлөлт болон үндсэн хуулиар заасан иргэний сонгох эрхийг хангах түүнчлэн ерөнхийлөгчийн сонгуулийг зохион байгуулж явуулах удирдлага зохион байгуулалтын эргэцүү орчин сайжруулах зэрэгээр Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн үйл ажиллагаатай холбогдсон харилцааг бүхэлд нь иргэн харж боловсронгуй болох шаардлага үүсснийг үндэслэн энэхүү хуулийн төслийг боловсруулсан болно. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төслийг сонгуулийн тухай хуулийн Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн сонгуультай холбоотой харилцааг зохицуулсан суурь зохицуулалтанд үндэслэн түүний үйлс баримтлалын хүрээнд боловсруулсан болно. Эрх баригч нам хэлэлцүүлэгт оруулж байна. Намбутхгүй 2021 онд ерөнхийлөгчийн сонгуул болно. 2 жилийн дараа гэсэн үг. Улсын хурлын сонгуулиас 1 жилийн дараа. 2025 оноос нэг удаа сонгогддог 6 жилийн бүрэн эрхийн хугацаатай ерөнхийлөгчтэй болж эхэлнэ. Монголын улс төрд том өөрчлөлт гарч 30 жилийн давхарсан улс төр төгсгөл болох ойртож байгааг хэлэхэд таатай байна. Өнгөрсөн ерөнхийлөгчийн сонгуулиудын үр дүнд Монгол юу төрсөн юм бэ? Өнгөрсөн Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн үед ямар алдаа завхрал гарч түүнээс сургамж авч шин сонгуулийн хуулийг оруулж ирж байгаа юм бэ гэдэг асуултыг би тавихыг хүсэж байгаа юм аа. Миягомби энх холд ардын намаас Батулга ерөнхийлөгч арчилсан намаас Ганбаатар Монгол Ардын хувьсгалтаас өрсөлдсөн. Энэ сонгуулиас яг ямар сургамжийг ажлын хэсгийн ахлагч аваад одоо сонгуулийн хуулиас сайжруулж байгаа юм бэ? Бивэл 3 сургамжийг харсан.
Нэгдүгээр өнгөрсөн 30 жил бол зөвхөн парламентын судалтай намууд ерөнхийлөгчид нэр дэвшигчийг тодруулж сонгуульд оролцдог хязгаарлагдмал сонгуулийн систем үйлчилж байсан юм а. 30 жил хоёр нам сонголтгүй сонгуулийг л хийсэн. Тийм учраас ерөнхийлөгчийн сонгуул хоёр үе шаттай болсон. 100 мянган цагаан хуудас гарсан. Танай хоёр намын санал болгосон нэр дэвшигчийг сонгохгүй гэж 100 гаруй мянган хүн эсэргүүцэж цагаан хуудас хийсэн. Энийг сургамж гэж та бүхэн ойлгож байна уу? Аль эсвэл ойлгохыг хүсэхгүй байна уу? Нэг л зүйлийг хэлье. Парламентын судалтай судалгүй бүх намууд сонгуульд ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшүүлж оролцох эрхийг нь нээж өгөө. Зөвхөн ардын нам, ардчилсан нам хоёр ерөнхийлөгчийн сонгуульд оролцдог 30 жилийг төгсгөл болгох ёстой. Та бүхэн парламентын судалтай намд нэр дэвшдэг эрхийг авч үлдэхийн төлөө энэ хуйлаа батлуулах бахал да. Угаасаа 30 жил тэгж явсан. Нэг бол ерөнхийлөгч ардын намаас бай, нэг бол ардчилсан намаас бай игдэх 30 жилийг л үргэлжлүүлэхийг хүсэж байгаа байх л да. Би тэгж бодож байна. Үгүй бол эх 30 жилийг өөр 30 жил болгоё гэвэл Украин шиг бусад өндөр хөгжилтэй улс орнууд шиг ерөнхийлөгчийн сонгуульд парламентын судалгүй нам ч гэсэн нэр дэвшүүлэх эрхийг нээж өгөөрэй гэж хүсье. Сонголтгүй сонгуулаа одоо зогсоогоорой гэж та бүхнээс хүсье. Энд дээр нэг анхаарах юм байнамаа. Тэгээ үндсэн хуулинд үнэхээр парламент судалтай нам болон намууд хамтарч гэсэн үг байгаа. Тэгээ энэ дээр нэг ажил хийх нэг анхаарах зүйл нь 26 дугаар зөвлөлтөд нам хамтарсан намаас нэр дэвшүүлэх гэж. Яг хамтарсан нам гэж юуг үздэх юм бэ гэдэг нь нэлээд наривчлахгүй л хэцүү. Улсын хуралд судалтай намууд болон эвслүүд гэж байдаг. Эвсэл гэдэг нэрээр орж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр эвслийн нам улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших болоод намуудын дотроо ойлголцохгүй байгаад тус тусаа одоо жишээлбэл тийм ээ 3 намын эвсэл байлаа гэхэд нэг нь муу гуруулаа тус тусаа нэр дэвшүүлэхийг яаж зохицуулах юм бэ гэдэг нь тодорхойлох зайлшгүй шаардлага тоох гэж үнэ харж байгаа. Тийм маргаан гарахгүй байх тийм нөхцөл байхгүй гарна. Нэгдүгээр тэнийг хуулинд нэлээд наривчлаж үүсэх шаардлагатай юм болов уу гэж. А яг хамтарсан нам гэдгийг юу гэж ойлгох юм? Нэг нам нь одоо жишээлбэл парламент судалтай, нөгөө нам нь парламент судалгүй байвал хамтарч болох уугүй юу гэдэг наривчлалыг бид нар бас тодорхойлох ёстой юм байна. За нэгдүгээрт энэ хуулийн төсөл бол ганцхан эрх баригч нам оруулж ирж байгаа төсөл биш ээ. Энэ хууль санаачлах ажлын хэсэгт бол ардчилсан намын төлөөллөлд орсон. За мөн тэр үед ардчилсан намд байсан одоо шинэ намын төлөөлөл гэхүү одоо болдог шүү дээ. Шинэ намын төлөөлөл байгаа. Гар үсэх зурсан. Бүх хилцүүлэгд оролцсон. Тийм учраас бол дангаараа эрх баригч нам одоо оруулж ирж байгаа хуулийн төсөл биш шүү. Ер нь бол энэ сонгуулийн хууль бол би үндэсний зөвшөлтслийн хүрээнд хийгдэж, зөвшөлтийн хүрээнд л энэ сонгуулийг бол батлагдах хэрэгтэй гэж ойлгож байгаа. Тэ мэ? За, тэр нэгдүгээр тийм байна. За, хоёрдугаарт бол ямар сургамж авч байгаа вэ гэж. За, энэ хуулийг боловсруулсан гол хоёр шалтгаан байна маа. За, нэгдүгээрт нь бол 2015 онд бид нэр 3 сонгуулаа нэг хуультай болгоцсон. Ерөнхийлөгчийн сонгууль, улсын хурлын сонгууль, орон нутгийн сонгуулийг нэг хуультай болгоцсон. Ингээд ерөнхийлөгчийн сонгуулийг хийсэн, улсын хурлын сонгуулийг хийсэн, орон нутгийн сонгуулийг хийсэн. Ингээд 3 өөр онцлогтой сонгуулийг нэг хуулийн одоо зохицуулж болдгүй юм байна гэдэг гашуун сургамжийг бид нар авсан. Гашуун сургамж авсан. Гуруулаа өөр онцлогтой ийм 3 сонгууль байгаад. Тийм учраас ер нь зайлшгүйгээр одоо энэ 3 сонгууль бол тусгаалсан, өөрийн бие даасан хуультай байх хэрэгтэй юм байна. Ийм зохицуулдууд хэрэгтэй юм байна гэдэг үүднээс нэгдүгээрт боловсруулсан байна. За, хоёрдугаарт нь сая бид нар 2019 онд үндсэн хуулиндээ өөрчлөлт хийсэн. За, ингээд үндсэн хуулиндээ өөрчлөлт хийгээд Монгол Улсын ерөнхийлөгчид бол 50 үрсэн. А тэгээд цаашдаа Монгол Улсын ерөнхийлөгчөө ерөөсөө нэг удаа сонгодог ийм л зохицуултууд үндсэн хуулиндээ хийсэн байгаа шүү дээ, тийм ээ. 6 жил дээр нэг удаа сонгодог. Тэгэхээр энэ нэгэнт үндсэн хуулиндээ өөрчлөлт хийсэн учраас одоо энэ ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулиа үндсэн хуультайгаа зохицуулж бас энэ өөрчлөлтүүдийг хийсэн. За, бид нар нэгэн тодо үндсэн хуулийн дээр парламент судалтай намаас Монгол Улсын ерөнхийлөгч нэр дэвшүүлнэ гэдэг энэ зохицуултууд хэвээрээ үлдсэн учраас бол бид нар энэ дагуу л одоо энэ ерөнхийлөгчийн сонгуулийн хуулиа боловсруулсан байгаа. Яг нь ер нь бол 7 удаагийн Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгууль болсон байгаа юм. Тэгээд 1993 онд 2 нэр дэвшигчтэй, 97 онд
3 нэр дэвшигчтэй 2001 онд 3 нэр дэвшигч 2005 онд хамгийн олон нэр дэвшигчтэй 4 нэр дэвшигч за ингээ 2009 онд 2 нэр дэвшигч 2013 онд 3 нэр дэвшигч 2017 онд ингээ 3 нэр дэвшигч болж ирсэн нэр дэвшигч нарын тооноос хамаарч одоо сонгуулийн 2 дахь шатны сонгуул болж ирсэн ийм тохиолдлууд байгаа. За бид нар бол нэг хэд хэдэн зарчмыг барьж байгаа. Түрүүн таны хэлсэн одоо ер нь бүх шатны сонгуулиуд. Бүх шатны гэдэг нь би ерөнхийлөгчийн сонгуульч адилхан, улсын хурлын сонгуульч адилхан, орон нутгийн сонгуульч адилхан ерөөсөө мөнгнөөс айлуулахар хамаарал багтаа сонгууль хийж явах хэрэгтэй юм байна. Монгол улс. Тэгэхгүй бол манай Монгол улсыг ер нь олон улсын байгууллагуудаар хийсэн судалгааны үр дүнд харьцуулахад бол хамгийн өндөр өртөгтэй сонгууль гэдэг ийм улс орны танд бид нэр оруулаад байгаа байхгүй. Ерөнхийлөгчийн сонгуульч адилхан, улсын хурлын сонгуульч адилхан, орон нутгийн сонгуульч адилхан. Тийм учраас бид нэр энэ гурван тусгаалсан бие даасан хуулийг шинэ зохицуултыг хийхдээ цаашдаа аль болохоор энэ гурван сонгуул хийхэд аль болохоор мөнгнөөс хамаарал багтаа байх энэ зохицуулттэй гэж. Мөнгнөөс хамаарал багтаа. Тийм учраас энтэйгээ уялдуулаад бид нэрийн сонгуулийн зардлыг аль болохоор бага байх. Сонгуулийн зохион байгуулалт хийхэд зардлуудыг аль бага байх. Энэ шинэ зохицуултууд урд өмнө байгаагүй энэ шинэ зохицуултуудыг бас энэ хуулийн дээр хийж өгсөн гэдэг бас тавханд хэлье гэж бодож байна. За мөн улсын хурлын чуулганы өнөөдрийн хуралдаанаар мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх хууль, нэгтлэн бодох бүртгэлийн тухай хууль, санхүүгийн зохицуулах хорооны эрх зүйн байдлын тухай хууль, за мөн эрүүгийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцгийг дэмжлээ. За мөнгө угаахтай тэмцэх санхүүгийн хориг арга хэмжээ авах байгууллага буюу ФАТФАС өнгөрсөн оны 10-р сард Монгол улсыг саарал жагсаалтанд оруулсан мэдэгдэж тогтолцоогоо сайжруулах хугацаатай ажлын төлөвлөгөө өгсөн. За энэ төлөвлөгөөнд холбогдох хууль тогтоомжид өөрчлөлт оруулах зөвлөмж өгсөн. Тиймээс дээр хуулиудын давхардал, хийдэл зөрчлийг арилгах, хяналт шалгалтын тогтолцоог сайжруулах зэрэг зорилгоор төслийг боловсруулсан байна. За хуулийн төслүүдийг үзэл баримтлалын үрэнд хилцэн зүтээ гэж хуралдаанд оролцсон гишүүдийн олонхан дэмжснээр анхны хилэлцүүлэгт бүрт бэлтгүүлэхээр улсын хурлын хууль зүйн байнгын хороонд шилжүүллээ. Улс орны нэр хүндэд цэргээр нөлөөлөх эрсдэл дагуулж болцсохтол ФАТФ-та тохирсон ажлын төлөвлөгөөг хэрэгжүүлэх зайлшгүй шаардлагатай байна. Үнтэй холбогдуулан уг жагсаалтаас Монгол улсыг гаргах талаар холбогдох арга хэмжээг авч хэрэгжүүлэх ажлыг уялдуулан зохицуулж удирдлага зохион байгуулалтаар хангаж ажиллах үүрэг үхэх ажлын хэсгийг Монгол улсын ерөнхий сайдын 2019 оны 12-р сарын 11-ний өдрийн 172-р захирамжаар байгуулж энэхүү ажлын хэсгээс боловсруулсан Монгол улсыг ФАТФ-ийн стратегийн дутагдaltaй улсын жагсаалтаас гаргах талаар авч хэрэгжүүлэх шаардлагатай арга хэмжээний төлөвлөгөөнд холбогдох хууль тогтоомжинд өөрчлөлт оруулахаар оруулсан. Иймд хуулийн давхардал, хийдэл зөрчлийг арилгах, мэдээлэх үүрэгтэй этгээд тамаарах хууль заасан үүргийн хэрэгжилтийг хангах, тэдгээртэй холбоотой зохицуултыг нийцүүлэх, мэдээлэх үүрэгтэй этгээд тавих хяналт шалгалтын тогтолцоог сайжруулах, хууль зөрчсөн хүн хуулийн этгээдэд хүлээлгэх хариуцлагын тогтолцоог сайжруулах, төрийн байгууллагын хамтын ажиллагааны уялдааг бэхжүүлэх зорилгоор боловсруулсан мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, нэгтлэн бодох бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, санхүүгийн зохицуулах хорооны эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг боловсруулан Монгол улсын өргөн улсын хурлд өргөн мэдүүлээд байна. Хуулийн төслийг хилцэх асуудлыг хилцэн шийдвэрлэж өгөөсэй. Баярлалаа. Тэгвэл миний гар дээр энэ авилгалтаа тэмцэх газрын 2018 оны авилгалын ерөнхий тайлан байж байгаа. Тэгвэл энэ дээр хэтэл одоо зөвхөн энэ авилгалын гэмт хэрэгээс үүсэлтэй гарч байгаа гэмт хэргийн хохирол гэдэгэд бараг үндсэндээ эн чинь 68 тэрбум төгрөгтэй тэнцэх хэмжээний хохирол үүсэж байна. Жил бүхэн шүү дээ. Жил бүхэн. Энэ ч одоо үндсэндээ ийм их хэмжээний хохирол эдийн засгийн хохирлыг би ярьж байгаа байхгүй юу? Эдийн засгийн хохирлыг. Тэгээд жилд эн чин 80 хэдэнээр нэмэгдэж байна гэд яаж вэ? Энэ бол маш их том таа байхгүй юу? Манай эдийн засаг ямар хэмжээтэй вэ лээ, тийм ээ? А тэгтэл одоо офшор бүст Монголоос гадагшсан хөрөнгө гэж 12 тэрбум доллартай тэнцэх хэмжээний мөнгө Монголоос гадагшилсан байна гэд. Бас л авилгалтаа тэмцэх газрын тайланд орж ирсэн юм та байга. Манай эдийн засагч өөр 10 тэрбум доллартай тэнцэх хэмжээний эдийн засагт олсооч. Тэгээ ийм хэмжээний мөнгө одоо Монголоос хизээ яаж гадагшилсан гэх хэмжлэн гэр ингэдэг нэг ийм
одоо мэдрэгдлүүд хаанаас гараад идэгин, энэ тооцоо судалгаанууд нь хаанаас гараад идэг. Тэгээ би энэ шүүхийн бас энэ вебсайтыг хараад суучин л. Тэр энэ дээр яг энэ мөнгө угаахтаа тэмцсэн хэрэгүүдийг шалгаж шийдсэн байдлаар ерөөсө жилд 1-2хан тоолоо байхгүй. 1-2хан даа. Тэгтээ зарлж байгаа хэрэгүүд нь маш их байдаг. Маш их байдаг. Энэ байдлаас болоод ерөөсө энэ гадаад ертөнцид Монголын нэр хүнд бол энэ монголчууд ер нь маш их мөнгө угаадаг ийм ард түмэн юм байна гэдэг нэг ийм ойлголт төрсөн юм байна гэж би ойлгоод байна. Тэр энэ чиглэлээр одоо бид нар энэ хийж байгаа одоогийн хийж байгаа энэ өөрчлөлтүүдээ ер нь яаж засаж залруулж шин шатанд гарах хэвээр гэдэг нь хэд хэдэн үзүүлэлтүүд байгаа маа. Ер нь гадныхан энэ үзүүлэлтүүдийг хараад л энэ саралж жагсаалтанд оруулах гэдэг юм байна. Нэгдүгээрт нь энэ авлигалын индекс ба. Авлигалын индекс. Авлигалын индексээр ингээ манайх чинь дандаа хойшлоод байгаа. Ерөөс. Одоо яг үндсэндээ бол 2017 оны байдлаар 183-аас чинь 103-т орсон байж байгаа юм. Авлигалын индексээр. 2016 онд 87 байсан бол ингээл 10-10 улсуудаар хойшлоод байж байгаа. За хоёрдугаарт нь авлигалын хяналт гэдэг нэг индекс. Энэ индекс нь ингээл улам буураад байгаа. Юу улам нэмэгдээд байгаа байхгүй юу? А тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр үнэхээр авлигал хяналтаас гадуур байна л гэсэн үг шүү дээ. Яг энэ үзүүлэлт дээр хэмжээд үзэхээр. Тэр ийм хоёр үзүүлэлт дээр ингээд их гол болгодог юм байлээ. Энэ мөнгө байгаа тэмцгийн байгууллагуудын энэ үчи энэ үзүүлэлтүүдийг л хараад байдаг юм байна. Тэр энэ үзүүлэлтээрээ бид нар ингээд хойшлоод байгаа учраас ерөнхийдөө манай энэ саралж жагсаалтанд орчод байгаа энэ эрсдлүүд байгаад байгаа юм байна гэж би хараад байгаа хгүй. Хоёрдугаарт нь бол тэр бас л нөгөө прокурор шилжүүлж шүүхэр шийдүүлсэн хэргийн тоог нэмэгдүүлж үр дүнд гаргасан байх гээд нэг ийм дүгнэлтүүд ирүүлсэн ийм дөрүн зөвлөмжлөл юм байна л дээ. Тэгэхээр одоо бид нар энэ сая засгийн газраас өргөн барьж байгаа энэ хэд хэдэн хуулиудын өөрчлөлтүүдийг ингээд хийхээр энэ чиглэлээр нь ямар дөрвтэй одоо шинжилт өөрчлөлтүүд болох юм бэ? За одоо сая бид нарын өргөн мэдүүлсэн энэ хуульд оруулах нэмэлт өөрчлөлтүүдээр бид нар энэ өгөгдсөн техникийн хэрэгжилттэй холбоотой зөвлөмжөөс 3-ыг нь биелүүлэхээр оролж ирж байгаа. Нийтдээ 40 зөвлөмж өгөгдсөн, бүрэн биелэгдсэн 7, дилэнхийг нь биелүүлсэн 28, хэсэгчлсэн биелүүлсэн 5 байна. Энэ 5-аасаа 2-ыг сайжруулж байгаа. 5-аас 2-ыг. Тэгэхээр цаана 3 үлдэнэ гэсэн үг. А дилэнхийг нь биелүүлсэн гэж байгаа 28-аасаа дахиад 1-ыг нь сайжруулад бүрэн биелүүлсэн лөө оруулах гэж. Ингээд 3 зөвлөмж бол энэ дээр бүрэн хэрэгжихээр одоо холбогдох хуулийн өөрчлөлтүүдийг бол оруулж ирж байгаа. Энэ юу гэхээр зөвлөмж 26, санхүүгийн байгууллагын хяналт шалгалтын холбоотой стандарт, зөвлөмж 28, санхүүгийн бус бизнесийн бизнес мэрэгжлийн үйлчлэхний үзүүлэгчтэй холбоотой стандарт, зөвлөмж 35, шийдэхний арга хэмжээтэй холбоотой стандарт гэдэг ийм 3 зөвлөмжийг бол хаахаар оруулж ирж байгаа. За ер нь энэ саарл жагсаалттай холбоотойгоор энх амгалын гишүүний хэлсэн зүйлүүд бол яг бодтой бол үнэ. Үндсэндээ одоо бид нарыг энэ хэрэг шийдэх асуудлаа бол тодорхой болгоо, одоо хэрэгээ шийдээ, баахыг мэрж ярьчаад өрхчдэг ийм л одоо байж болохгүй гэдэг юм зүйл бол яхахгүй эргэж. Далд эдийн засгаас одоо бий болсон энэ мөнгө маань бол тэр угаагддаг. Нэг л зүйл энэ хоёр бол. Тэгэхээр энэ далд эдийн засгийг ил болох чиглэлд яг хуу цагимжиж байна. Татврын хуулинд өөрчлөлтүүд орууллаа. Бас өөрчлөлтүүд бол гарч ийн л да. Саяны одоо татврын одоо шинжилсэн тэр хуулиар Монголын нийт татвар төлөгчдийн 97% нь одоо 1% татвар төлөгч байгаа шүү дээ. 97%. Энэ бол одоо Монголын төрөөс энэ далд эдийн засгийг, сүдрийн эдийн засгийг ил болох чиглэл хийсэн маш том алхам гэж ингэж ойлгож байгаа. Монголын төрөөс бизнес эрхлэгчтэй олгож байгаа маш том боломж гэж ойлгож байгаа. Одоо үндсэндээ болвол ер нь одоо тэр тайлан балансыг худлаа гаргах одоо орлогоо нуух ийм шаардлагагүй болж шүү дээ үндсэндээ. Ялангуяа жижиг дунд үйлдвэрлэлд эрхлэгчдийн хувьд бол. За том бизнес, том татвар төлөгчдийн хувьд бол өөр юм аа. Тэр төлөх ёстой татвараа төлнө. 3% нь оногдож байгаа. Тэгэхээр бид нэр энэ орчин үеийн шаардлагад нийцүүлж энийг ажиллах ийм шаардлага болол байна. Өсөж байна. Хоёр асуулт байна. Нэгдүгээр нь энэ
2018 оны Монгол Улсын терроризмын аюулын эрсдлийн үнэлгээгээр шарт төвшөнд үнэлэгдсэн гэж байна. Энэ шарт төвшин гэдгээ нэг тайлбарлаад гаш. Улаан ногоон шар гэдгээрээ ээж ам. Энэ санхүүгийн мэдээллийн албаныхан тайлбар нь бас хоёр дахь нь бол энэ Монгол Улсын далд эдийн засгийн хэмжээ юу байна? Тогтолцооныхоо хувьд үндэсний хэмжээ нь анхаарахгүй байна. Тогтолцооны асуудлыг үл ойшуулж байна гэсэн л одоо байдалд нөгж байгаа дүгнэлт шүү дээ. Тэгээ өмнө нь бол бас мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуулийг ФАТ-ийн зөвлөмжийн дагуу засгийн газар зөргөн мэдүүлээ их хурл дээр батлсан. Тэгээ тэр хуулийг бас би ахалж ийсэн. Тэр үед бол ажлын хэсэгт ажиллаж ийсэн хүн холбогдох албан тушаалтнууд энд сууж байна. Тэгээ би юу хэлэх гээд байгаа вэ гэхээр сая гол одоо анхаарад байгаа дөрвөн зөвлөмж чинь бол ер нь тэр чигтээ Монгол банкны санхүүгийн мэдээллийн албаны ажил шүү дээ. Монгол банкны санхүүгийн мэдээллийн алба тэр хуулийн дараа одоо бид маш сайн одоо ажиллана л гээд байсан. Санхүүгийн мэдээллийн албанаас бүр онцгойлоо асуухад яг одоо тэр энэ дөрвөн асуудал дээр гүйлгээнд хяналт тавиад мэдүүлүүдээ явуулж байгаа юу? Тэр мэдээллийн нэгдсэн сан чинь бүрдэж өгсөн үү? За, хууль хяналтын байгууллагын ажил гээд байгаа. Хууль хяналтын байгууллагуудын ажил мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх энэ холбогдох гэмт хэрэгүүдийг мөрдөн байцаалт нь шилжүүлсэн хэсэх дээр хэрхэн анхаарах вэ? Энэ бол хуулийн байгууллагын ажил гээд байгаа. Эцэстээ бол санхүүгийн мэдээллийн алба энэ мэдээллийг хууль хяналтын байгууллага явуулах ёстой шүү дээ. Үүргэн санхүүгийн мэдээллийн албанд байгаа шүү дээ. Тэр 10 сая төгрөгөөс дээш гүйлгээ гарсан бол тэр сэжигтэй гүйлгээ гарсан бол гээд энийг хууль хяналтын байгууллагууд руу шилжүүлж байгаа юу? Дээрээс нь та нарт бол маш том одоо нэг үүрэг байгаа шүү. Чиг үүрэг доторч. Энэ мөнгө угаахтай холбоотой асуудлыг олон нийтэд таниулах, энэ гэмт хэргийн хор хөнөөлийг танилцуулах, хууль эрх зүйн зохицуултыг нь танилцуулах нэг юм үүрэг байгаа шүү дээ. Би бол өнгөрсөн хугацаанд энэ хууль батлагдсанаас хойш мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхэд дэмжих тухай хууль ямар ач холбогдолтой, мөнгө угаах гэмт хэрэг Монголд ямар байгаа, яагаад энэ гэмт хэрэгтэй тэмцэх ёстой гэдэг талаар мэдээлэл хийж ирснийг бол харсангүй. Монгол банк. Монгол банк ямар мэдээлэл хийсэн? Санхүүгийн мэдээллийн алба ямар сурчлагаа таниулах хийсэн юм бэ гэдэг асуудал. Дээрээс нь санхүүгийн зохицуулах хороочийн ерөөсөө нэг даатгалын компаниудтайгаа ноцолдоод байдаг. За хөрөнгөний зах зээл дээр ажилтгүй макро төвшөнд ажил чатгаа болчиход байна шүү дээ. Санхүүгийн зохицуулах хороо гэдэг байгууллага юу хийж байна? Энэ чиглэлээр яаж тэмцэж байна? Тэгвэл хууль гаргаад өг гэсэн, тогтолцоог нь бүрдүүлээд өг гэсэн гаргасан санхүүгийн мэдээллийн албыг бэхжүүлээд өг, чиг үүргийг тодорхой болгоод өг гэсэн хийгээл өгсөн. Тэгээ та нар хийж байгаа юм хаана байгаа юм бэ? Тэгээ өнөөдөр саарал жагсаалтанд оронгууд гинц цэцэн хүмүүс гарч ирээд юм яриад сууж байгаа шүү дээ. Тэгээ одоо тэнд би өмнө хэлсэн энэ хуулийг гаргах юм бол хизээж байж болохгүй шүү. Мөнгө угаах гэмт хэрэг Монголд байдгүй шүү гэж бухимдаа суужсэн хүмүүс саарал жагсаалтанд орсны дараа хэвлэлийн уурал хийгээд дахин төрчихсөн суужсэн шүү. Тэр протокол нь байгаа шүү дээ. Тэгээ одоо юу н цаашдаа энэ мөнгө угаахтай холбоотой асуудлаар, авилгалтай холбоотой асуудлаар хэрхэн ажиллах юм бэ? Дунд сургуулийн захирал чихэр аваад хүүхэд сургуульд оруулчлаар сүржигнээд хэвлэл аваачаа хийчих тим байлээ. Гэтэл өрөө тасалгаанда мөнгө төгрөг авцсан, оймсондоо мөнгө авчулцсан нөхдүүдтэй та нар яаж тэмцэж байгаа? Сэжигтэй гүйлгээнүүд нь зөндөө гарч байгаа гэж яриад байгаа шүү дээ. Хаашаа орж байгааг нь мэддэхгүй мөнгө угаах олон одоо ийм кейсүүд гарсан шүү дээ. Тэгээ энэ төр яаж тэмцэж байгаа? Тэгээ одоо үнэхээр үүнтэй тэмцэхгүй бол мөрдөн байцаалтыг шилжүүлэхгүй бол та нар үнэхээр юм мөнгө угаах гэмт хэргийн талаар ойлголтыг нийгэмд өгөхгүй бол саарал жагсаалтаас гарахгүй. Энэ бол зөвхөн их хурлын ажил биш. Энэ бол зөвхөн засгийн газрын сангийн яамны ажил биш шүү дээ. Хууль зүйн яамны ажил биш шүү дээ. Тэгэхээр яг энэ гүйцэтгэж байгаа хүмүүс мэдээлэл сайн хангалт. Мэдээллийн сангаа тодорхой болголт. Хэрвээ хэлж ярихгүй зүйл байгаа бол хаалттай уралдаа нар хэл л дээ. За тэгэхээр цагийн урт хөтөлбөр энэ 7 өнөгт тамхины хяналтын тухай хуультай холбоотой цоврал сурчлага бэлтгэж байгаа. Үүнтэй холбогдуулаад бид бас студидээ зочин уулзсан ярилцах гэж байна. Танд өдрийн мэнд төргий, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрдэм шинж чанарын ажилтан найз зэцэгтэй ярилцах гэж байна. За тэгэхээр эхний хоёлоо ярилцах зүйл маань өнөөдөр дөрвөн хүний нэг нь тамхи татгаа гэж байна. Сүүлийн үед бас өсвөр насны хүүхдүүдийн тамхины хэрэглээ нэмэгдэж байна гэж байна. Тэгэхээр тамхины хэрэглээ нэмэгдээд байна. Тэгвэл энэ өнөөдөр яг эрүүл мэндэд ямар эрсдэлтэй, ямар аюултай зүйл юм бэ? Ялангуяа хорт хавдрын гол шалтгаан болдог гэдэг шүү дээ. За, тамхины хэрэглээ нь өнөөдөр
одоо нийгмийн эрүүл мэндийн бас гол тулгамдж байгаа асуудлуудын нэг. За дэлхий дээр одоо тэргүүлэх 8 төрлийн насварлт байна. За тэрний одоо гол эрсдэлт хүчин зүйл бол одоо тамхитал тийм ээ. За юу вэ гэхэлэр зүрхний шигдээс тархины харвалт тийм ээ. Зүрхний шигдээс за ууршиг тийм ээ мөгөөрсөн холын хавдар. За тэгээд ууршигны архаг бүгдрэлт өвчин. За ууршигны одоо халдварт өвчин. За сүрье зэрэг одоо энэ өвчнүүдийн гол одоо эрсдэлт хүчин зүйл болдог. За нөгөө талаас өөрөө сэтгцийн өвчнөд тооцогддог тийм ээ. За энэ одоо агуулмжтай бол одоо никотин гэдээ маш хүчтэй донтуулагч бодисыг агуулж идэг. За энэ маань одоо бидний эрдгээр нөгөө хар таних мансууруулах бодис тийм ээ. Кокаин, героинтэй одоо дүйцгүүд тийм маш хүчтэй донтуулагч үйлчилгээ үзүүлдэг. За тэгээд энээсээ гадна бол одоо бид нар дам тамхитлын одоо гол юу нөх байна бол хүүхдүүд байдаг тийм ээ. За тэгээ хүүхдийн одоо хавдрын тунгалгын булчирхааны хавдар, за тархины хавдар, цусны хавдрыг бол одоо дам тамхитлалд үүсгэж байна гэсэн одоо судалгаа юу нотлсон байгаа. За үүнээс гадна одоо хүүхдийн одоо юуны архаг юуны өвчин тийм ээ. Өрөвсөлт өвчнүүд. За тэгээ багадаа одоо хатгаагаар үлдсэн хүүхдүүд том болоод уушгины архаг бүдрэлт өвчнөөр өвддөг. За тэгээ дунд чихний өрөвсөлт одоо хүүхдийн нөгөө гинт нэг сар болоогүй байхдаа нэрэн гинтийн насварлт гэж байдаг тийм. Энэ өвчнүүд төр өвддөг. За тэгээд яг тамхичин хүний одоо хажууд байгаа одоо хайртай дотных нь хүмүүс. За тэр одоо ямар өвчнөр өвдөж чинь тэр өвчнөр бүрэн одоо өвдөх магадaltaй тийм ээ эрсдэлтэй. За тэгээ өөрөө одоо ямар өвчнөр өвдгийг төр нэрлсэн тийм ээ. Тэгээ энэ одоо зүйл нь бол одоо маш одоо жилд бол 8 сая хүний амьдсыг авч удаж байгаа. За 21-р 100 гэдэг одоо тооцоолох юм бол нэг тэр бүм хүний одоо нас амьдсыг авч удах юм одоо тооцоолтой. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв олон төрлийн судалгаа хийдгээ. За сүүлийн жилүүдэд хийсэн судалгаан дээр ямар ямар дүн гарв тухайлбал тамхины хэрэглээ яг буураад байна уу? За буурсан дүн бас хангалтгүй байна уу? Яг энэ талаар ямар ямар судалгаа юм? За 2005 оноос эхлээд одоо 4-5 жилийн давтамжтай бид нар халдварт бус өвчнээ эрсдэлт хүчин зүйлийг судалдаг. За энэ одоо 3 удаагийн судалгаагаар бол тогтвортой 27% дээр байсан. За өнгөрсөн одоо энэ 19 онд бид судалгаа хийж үзсэн. За тэгээ одоо өөрчлөсөн байдлаар бол тамхины хэрэглээ яг 3% буурсан үзэлтэй байгаа. За энэ нь бол одоо бас тийм ээ агц байна гэж үзэж байгаа. За тэгээ юутай холбоотой гэхээр эрүүл мэндийн боловсруулалт сайжирч байна. Өөрөстэй эрүүл мэндэдээ анхаарал одоо тавьж байна. За тэгээд тамхины онцгой албан дотор одоо багч гэсэн баг багаар нэмэгдэж байна. За тэгээд тамхинаас гарах үйлчлэгээ бас сэргэж эхэлж байна. Тэгээд мэдээлэл сурах сурчлаа гэдэг ингээд цогц одоо зүдүүдээс бас шалтгаалсан. За зөвхөн Монгол төдийгүй бас дэлхийд одоо буурч байгаа. За гадны улс орнууд яг энэ тамхины хэрэглэг бууруулахын тулд онцгой албан татварыг нэмэгдүүлдгээ. Манай улсын хувьд яг сүүлийн 3 жилд 10%, 5%-аар нэмэгдүүлж байна. Яг энэ нь одоо иргэдийн хэрэглээнд одоо нөлөөлж байна уу? Яг энийг нөлөөлүүлэхийн тулд ямар одоо хувь хэмжээг нэмэгдүүлэх бас шаардлагатай юу? За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол ер нь тамхины жижиглэнгийн үнийн 70% одоо тийм ээ онцгой албан татвар дээр нэмчих юм бол одоо эрүүл мэндэд нөлөөлөхгүй байхаар одоо тооцоо судалгаа хийгээд нэмсэн стандарт тогтоосон байдаг. За манай онгоны хувьд бол энэ бол 33-аас 40% байгаад байгаа тийм ээ. Энэ бол айгүй бага юу гэж хэлж болно. За 17 оны одоо нэмэлт өөрчлөлтөөр 18 онд, 19 онд, 20 онд ингээд бага багаар нимэд явхаар энэ маань тамхи дунджаар 4200 төгрөгийн одоо үнэтэй байгаа даа аахгүй. Тэгэхээр энэ маань өөрөө нэг талаасаа инфляц нөлөөлж байна тийм ээ. Одоо ялангуяа тэр орлого багтаа иргэдийн худалдан авалтанд бол төдийлөн бас нөлөө үзүүлэхгүй байна. Тэгээ энэ одоо бидний баталсан харж байгаагаар бол 29 он гэхдээ дөнгөж одоо нэг 60 хэдэн хувьд очихор байгаа. Тэгээ энэ маань одоо зүгээр цаасан дээр л нэг ажил хэрэгжээд байгаа юм шиг мөртлөө яг одоо бодит байдал дээр бас сайн нөлөөлөхгүй байна тийм ээ. Энэ 70% төрөгдсөн одоо Турк, Польш гэдэг одоо бүр 80% одоо төрөгдсөн байна Польш тий. Тэгээ энэ одоо улсуудад бол тамхины хэрэглээ ер нь судалгаа байдаг л да. Хэрвээ 10% онцгой албан татварыг нэмэх юм бол өндөр одоо орлоготой тийм ээ орнуудад бол тамхитал 4%, бага дунд орлоготой орнуудад бол 8% буух боломжтой гэсэн тооцоол байгаа тий. Тэгэхээр чи энэ хэрээр нэмэх тусмаа бол хэрэглээ буурах нь буурна тий. Тэгээ хэрэглээ буурна гэдэг нь бол шинээр тамхинд орж байгаа залуучуудын тоо буурна. За ерөнхийдөө тамхи хэрэглэгчдийн тоо буурна тийм ээ. За тэгээ тамхинаас гарсан хүмүүс эргэж одоо давтаж, эргэж буцаж орохгүйгээр орох боломжийг одоо боломжоос сэргийлнэ. За ерөнхийдөө бол өвчлөл нас баралт буурна гэсэн үг. Тэгээ дэг талаар эрүүл мэндэд
одоо эрг үзэлт гарч байна. Нөгөө талаас эдийн засгт одоо тийм ээ 50% нэмчихэд одоо улсын төсөвт 200 гаруй тэрбум төгрөг орох боломжтой. Энэ нь одоо тооцоолоод үзэх юм бол 1700-аас 2500 гаруй хүний одоо амь насыг цаг зуураар одоо энтгээс урьдчилан сэргийлэх боломжтой гэж манай нэгдсэн үндэсний байгууллагын шинжээчд бол тооцоолсон байна. Нөгөө талаас хувь хүн яг энэ тамхины хэрэглэндээ хяналт тавиад бууруулах юм бол эдийн засгт төдийгүй эрүүл мэндэд олон талын эрэг нөлөөтэй. За тухайлбал бид ярьсан л та нэг жил одоо өдөрт ойролцоогоор 10 ширхэг тамхи татдаг хүн байлаа гэхэд жилд одоо сая гаруй төгрөгний ийм мөнгө зарлагдсан байна гэдэг. Яг энэ дээр хийсэн судалгаа байна уу та бүхэн? За ер нь нэг 900-аад 1000 төгрөгийг болоо тийм ээ жилийнхээ орлогын нэг 10-15% бол зарцуулчихж байгаа. Тэгээ энэ бол одоо өрх гэрүүдэд ядуурлыг авчирж байна тийм ээ. Одоо талх авахынхаа орнд л тамхи аваад ийн гэсэн үг шүү дээ. Тэгээ Монгол хүн одоо ялангуяа жимс ногооны хэрэглээ өнөөдөр бид нар ямар байгаа вэ тийм ээ. Тамхи авах мөнгөөрөө нэг 2 төрлийн жимс, 3 төрлийн ногоо аваад идчих одоо тийм эрүүл мэндийнхээ юуг одоо дэнслэх хэрэгтэй байна тийм ээ. Тэгээ энийг ингээд тооцоолоод бид нар эсэргээрээ хэрвээ тамхи татахгүй энэ мөнгөөрөө юу авч одоо болов боломжтой вэ гэдэг зүгээр тооцоолоод ялангуяа залуучуудын хэрэглээтэй тооцоолоод үзэхэд нэг сарын хэрэглээгээр тамхин зарах мөнгөөр одоо фитнест явчихж байгаа юм тийм ээ 6 сар одоо хэмсэн мөнгөөр нэг гар утас авчиж байгаа. За нэг жилийнхаа хэрэглээгээр бол ноутбук авчин 5 жилийнхаа хэрэглээгээр бол гадаадд гэр бүлээр аялчин 10 жилийнхаа хэрэглээнээс татгалцсан юм бол машин аваад өмчин. За тэгээ нэг 20-30 жил тамхи татахгүй мөнгөөрөө байр аваад амьдрчих боломжтой байгаа байхгүй. Тэгээ энэ одоо тооцоо бид нар бас хийж чадахгүй тийм ээ. За тэгээ нэг талаас эрүүл мэнд нөгөөдөөс эдийн засг гэдгийгээ бас төдийлөн яахгүй тий. За зарим иргэд мань бас сүүлийн үед хүүхдүүд яг энэ тамхи татах хэрэглээ нэмэгдэж байна. Ялангуяа сургуулийн орчинд одоо тамхи худалдаалах энэ зөрчлүүд бол нэлээд гарч байна. Энэ юу өсөө цэцэрхгүй байна. За энэ дээр хүүхдүүд дээр хийсэн тусдаа судалгаа байна уу? Бас мөн жирэмсэн ээжүүд бас нэг тамхи татдаг гэдэг нэг юм асуудал яригдав. За 19 онд одоо манай байгууллагын хувьд бол одоо бас их судалгааны том судалгаануудыг хийж үр дүнг нь бид нар бас харлаа тий. За тэгээд дэлхийн одоо нөгөө сургуульд суурилсан судалгаа гэдэг одоо 13-аас 15 насны хүүхдүүдийн дунд судалгаа хийгээд үзэхэд судалгааны тамхитлах нэг 14% байна. Өмнөх жилүүдэд 14.3 байсан. Тэгээд энэ баг хэвээрээ байна гэсэн үг тий. Тэгээд өшөө одоо анхаарал татаж байгаа юм бол судалгаанд оролцогчдын 3.5% нь электрон тамхи татаж үзсэн гэсэн бас юм судалгаа байгаа. Тэгэхээр 13-аас 15 нас гэдэг маань баг хүүхдүүд шүү дээ тийм ээ. Тэгээд энэ насныхны дунд одоо ийм хэрэглээ байна гэдэг бол яахын аргагүй тэр хуулийн хэрэгжилт бол сул байна тийм ээ. Ерөөсөө тэр сургуулийн хажууд 500 м-с доторш газар одоо зөв чөлөөтэй юуг зарж шүү дээ. Тэгээд яг одоо тамхи татж байгаа тэр хүүхдүүдийн 80% нь бид нар тамхи авахд ямар нэгэн одоо саад бэрхшээл үүсээгүй зүгээр автсаа гэж одоо үзэж байгаа байхгүй. Тэгээд судалгаанд оролцсон 10 хүн тутмын 5 зөвхөн бид нар одоо тамхины эсрэг сурчлагыг харсан тийм ээ. Бусад нь одоо тэр мэдээллийг авч чадаагүй байх жишээтэй. Тэгэхээр энэ одоо судалгааны дүнгээс харахаар бид нар өсвөр үе залуучууд руу бас их анхаарал хандуулж ажиллах нь одоо зүйтэй гэдэг нь харагдаж байна. Яг энэ тамхины хэрэглээтэй холбоотой эрүүл мэндийн иргэдийн эрүүл мэндийн асуудал яг энэ манай эрүүл мэндийн салбарт хэр их хэмжээний одоо эдийн засгийн тийм асуудал гаргадаг юм бол яаж эрүүл мэндийн салбарын одоо хөрөнгөнд яаж нөлөөлд юм бола тамхины хэрэглээ. За 16 оны судалгаараа хаа жилд ер нь тамхитай холбоотой тийм ээ тарих зүрх судасны өвчнөр одоо харуултаар гэсэн үг тийм ээ нэг 2600 хүн амьнасаа алдтгаа гэсэн юм судалгаа байгаа. Тэгээ энэ одоо хэрвээ тэд нар тамхи татдаггүй байсан бол өнөөдөр амьд байх боломжтой байсан тийм ээ. Тэгээ зөвхөн одоо энэ юунаас шалтгаалаад эдийн засаг тийм ээ эмнэлгийн тусламж энд бол одоо асар хөрөнгийг бид нар зарж байна. Тэгээд ялангуяа онцгой албан татварыг яг дэлхийн стандартад түргээд тийм ээ. За сургууль сурчлагаа бид нар одоо 100% хийгээд хүм бүр эрүүл мэндтэй одоо дээцэгтэй анхаараач гэх юм уу тийм ээ. Тамхинаас гарах үйлчлэгийг бас дашран тэлэхэд одоо энэ жил бид нар бүгд одоо бүх өрхийн эмчлэл дээр очиод тамхинаас гарах боломжтой нөлчлөгийг нэвтрүүлсэн. Бүх одоо зүйлийг бид нар 100% одоо гүйцэтгэлтэй хийгээд ирэх юм бол энэ одоо насбаралт ядарч 50% буурах боломжтой тий. За хойлоо ярьслахынхаа төгсгөлд яг энэ гадны улсад бас амжилттай энэ тамхины хэрэглээг бууруулж байгаа нэг улс орныг онцлъё л доо. За ер нь бол зөвхөн Австрал, Канад гэд тийм ээ. Энэ орнуудад бол тамхины одоо онцгой албан татварч өндөр байдаг. За тэгээд
ер нь одоо манай бидний Монгол төрөөр бол 20-25,000 төгрөг байх жишээтэй. Тэгэхээр тэнд амьдарч байгаа монголчуудын хувьд бол ерөөсөө шууд танхимын хэрэглээ багасаад эхэлдэг. Эсвэл одоо нашаа загтдаг. Тэгээд үргэлж захиж чадахгүй болохоор татгалцдаг гэж одоо би зур сонсч байсан. За тэрнээс гадна мэдээлэл сургал сурчлагыг бол одоо ерөөсөө ингээд тасралтгүй явуулж байгаа компанид ажиллах маягаар тийм ээ. Улс орно одоо бүх одоо газар орнуудыг хамруулад ингэж тасралтгүйгээр хийдэг. Тэгээ энэний үр дүнд бол одоо тамигтлыг амжилттай бууруулсан. 4 хувиар одоо бууруулсан. Жил шттэ тийм ээ. Ийм одоо туршлага бол байгаа. За баярлалаа танд. За баяр. За тэгэхээр тайм хөтлөрөөр бид тамхины хяналтын тухай болон тамхитой холбоотой асуудлаар нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрдэм шинжилгээний ажилтан найз зэцэгтэй ярилцлаа. Үргэлжлүүлэн бас хөтөлбөрийн эсэгт улсын хурлын чуулганы талаарх мэдээллийг чуулганыг шууд дамжуул өргье. Наа. Содбаатар гишүүнийг эндэрт урж байна.